Бацхан уу энэ өдрийн мэндийг хүргье. Энэ уулыг хэлцэг бол дэмжиж байгаа. Энэ бол шүүхийн үйл ажиллагаа хэдий ч нэ шудраг байна, өрнөлөөтэй байна. Тэр чинээгээр улсын эдийн засгийн бас эрэг нөлөө үзүүлж байдаг. Ард иргэдийн амьдралд бас эрэг нөлөө үзүүлж байдаг. Энэ олон улсын хөндлөнгийн хараат бус байгууллагуудын хийсэн судалгаануудаас харахад бол жишээлбэл одоо Heritage сангаас хийсэн судалгаа харахаар эдийн засгийн эрх чөлөөний индексээр манай улс 186 улсаас 125-д орсон баг. Үндсэндээ бол яг авторитаар дэглэмтэй улсуудын төвшөнд байна л гэсэн үг. Энэ чигээр манай энэ юу харуулж ингэхээр манай шүүх бол одоо хараат бус байдлаа алдсан. Бүх шийдвэр бол дээрээс захиалагддаг, яригддаг. А мөн одоо ямар нэг одоо нөлөө нь автж байна л гэсэн үг л дээ. Тэгвэл энэ 2-3 асуулт асуух юм байна. Энэ бол шүүхийг бид нэг шударгаар ажиллах боломжийг олохын тулд бол зөвхөн одоо хариуцлагын тогтолцоо, хариуцлагын арга хэрэгслээс гадна мөн санхүүгийн одоо арга хэрэгслийг бас ашиглах нь зүйтэй юм л да. Тийм болохоор миний нэгдүгээр асуулт болохоор энэ шүүхийн байгууллагын санхүүгийн хараат бус байдлыг хэрхэн хангах чагаа вэ? Миний санаж байгаа нэг 4-5 жилийн өмнө нэг нэр бүхий банк одоо шүүгч нарын ипотекийн зээлийн асуулыг шийдэж өгсөн. Манай хэрэгүүд яагаад шийдэхгүй удаад байна аа? Яагаад ингэ шийдэхгүй байна гэсэн нэг юм алан бичиг ингээвэл мэдрээс харж ирсэн л да. Тэгээ энэ бол үндсэндээ шууд шүүгч нарыг бол одоо хараат буудсан. Одоо хараат байдал руу ингээл оруулчих чинь гэсэн үг. Нөлөөлж байна л гэсэн үг шүү дээ. Нөлөөлөх нэг хэлбэр мөн үү? Тэр бидний энэ шүүгч нарын нэгдүгээр тийм санхүүгийн хараат бус байдлыг хэрхэн ангаж байгаа юм чинь энэ хуулиар. За мөн энэ бол хуулиас гадна бид нар яг энэ хуулиас гадна одоо шүүгч нарын ёс зүйн дүрм гэдэг энэ юм орж байгаа юу? Кав их шин дэвлэлт юм байна удаад. За асуултаа хурдан явахгүй бол минутанд энэ амжихгүй юм байна л да. За мөн сахилгын хороотой холбоотой нэг асуулт байна л да. Бид нар дөнгөж сая үндсэн хуулийн зэцсийн дүгнэлтийг хэлсэн. Цагаан захтнуудын одоо хэргийг хүн хилцэх хугацааг одоо эргэсгүй болгоё гэдэг асуултыг ярилцсан баг. Тэгэхээр сахилгын зөрчлийг жишээлбэл одоо 59-2-т сахилгын зөрчлийг илрүүлснээс хойш 1 жил зөрчил гарснаас хойш 2 жилээс илүү хугацаа өнгөрсөн бол шүүгчид сахилгын шигдэл оногдуулж болохгүй гэдэг. Эн дээр бол яг ингээл эсэргээр хөн хилцэх хугацааг одоо ингээд заагаад өгсөн байна л да. Тэгэхээр энэ одоо хоёр хэргийг одоо бид нар хоёр өөрөөр тайлбарлах гээд байна уу? Анханасаа ингээд хуулийг ингэж оруулж иргүүл бид нар яаж дараад нь одоо энэ шүүх шудраг болсон гэж юм ярих юм бэ? Шүүхийн шийдвэрээр иргэдийн хөрөнгө, айм амьдрал, гэр бүл гээд бүх Эхо ирэх шүү. Төмрийн эхо ирэх шүү. За, энэ гүшин асуултанд хариулъя. Шүүгчид сахилгын хэрэг үүсгэхэд тохиолдолд хөө хилцэх хугацаа нь 1-2 жил гэсэн сая яг таны хэлснээр төсөл нь бол орж ирсэн гэсэн гатраас. Тэгээ ажлын хэсгээр энийг бүр 5 жил болгоцсон. Өөрөө бол огцруулах одоо хэмжээний ноцтой зөрчил дээр бол тэр 1-2 жил бол бага байна. 5 жил нэгдүгээр, хоёрдугаар яг сахилгын хэрэг үүсгэсэн тохиолдолд тэр хөө хилцэх хугацааг тоолох нь бас зогсоочих. Зогсоо. Өөрөөр хэл тэр 5 жил байна уу хамаагүй. Ингээ ийм хоёр зарчмын одоо саналыг дэвшүүлсэн байгаа. За шүүхийн эдийн засгийн бие даасан байдлыг хангах чиглэлд бол үнэхээр анхаарахгүй бол бас болохгүй. Сүүлийн 7 жил хөрөнгө оруулалт 0. Ягаад гэхээр эн чинь шүүгч гой өрөөнд суугаад гой тавилга хэрэглэх гээд байгаа асуудал биш. Энэ чи дандаа шүүхээр үйлчлүүлж байгаа иргэдийн асуудал багт. Жилдээ одоо тэр 70,000 хэрэг маргаанаа шийдвэрлүүлэх, тэр шударгаар шийдвэрлүүлэх, тэр одоо боломж нөхцөлийг хангах хүрээнд бол үнэхээр анхаарах хэрэгтэй байлээ. Тийм учраас одоо хоёр дахь хэлцүүлэг дээр бол одоо улсын их хурлын бас тогтоолын төслийг бас ажлын хэсэг боловсруулалт бэлтгэж байгаа. Ялангуяа энэ одоо шүүхийн байр савтай холбоотой асуудлыг нэг 5 жилийн дотор бол шийдчих юм байлээ. Эн дээр бол их мөнгө ч орохгүй юм билээ. Энэ цалин хангамж яриад байгаа энэ ерөөсөө их мөнгөний асуудал биш. Жишээлбэл цалингийн нэмэгдэл гэдэг шүүгчдээ 2% нэмэгдэл нь ердөө 50,000 төгрөг нийл асуудал واخхгүй. Энэ ерөөсөө сарын их мөнгөний асуудал бас яриад байгаа гэж иргэд маань бас ойлгож болохгүй. Би түрүү хэлсэн шүү дээ.
Тусдах нарийн бичгэн 700 мянган төгрөний цалинтай. Тэгээ хүн ажиллахгүй тогтохгүй болдог. Ажиллахгээд тэрэн дээр нөгөө ирэхгүй. Тэр хуульч мэрэгчлээ залуучууд. Ийм болцсон юм байл. Тийм учраас үнэхээр одоо энэ эдийн таны хэлсэн одоо эдийн засгийн бие даасан байдлыг бас нэг хангахтайр нэг анхаарчмаар болцсон юм байл. За сайн буй ингээ амар сайхан шүү.